За яалган дээр бол одоо Токтаев тоглохын тодорхой харагдаж байгаа шиг байна. За манай Монголын багийн гарааны бүрэлдэхүүнийг түүнийг тавхан тус харуулъя. За хаалган дээр мэдээж мөн Дэлхийн аврах шалралт тэмцээний эрхийн төлөө цаашаа хөгжлөж тоглоно. За Киргизийн баг бөмбөгийг тоглолтод оруулсан баруун жигүүрт шилжүүлсэн байна. За турсан. За Рустамовын хүндэн дамжуулт. Монголд ирээд бас баг хугацаа өнгөрсөн байна. За бөмбөгийн төлөө тэмцэлтэмээ бол баруун жигүүрийн довтлох чиглэл хамгаалагч маш хурдтай. За өнөөдөр бол түүнийг бол Туяагийн хаширд нь Монгол тогтоо бэлтжижсэн хөлбөр байна. Өсгөлтөд дамжуулт өгсөн. За хаалганд за Монголын шивэг хамгаалалт нэгт байгаа. Рустамовын хүндлэн дамжуулт хаалга мөргсөн. Хамгаалагч өнгөрөө зогсон. За энэ дамжуулт бас их гой дамжуулт орж ирлээ. Мөргөлч гэсэн их сайн. За гэтэл ямар ч байсан хаалгач чиглэл аюултай. Мөргөлтийг бол блок хийгээд гаргалаа. За мундаг блок байлаа. Дээдлигийн одоо хамгийн гол баг Дордоыг бол ахалт юм аа мэжид орж. За ингээ шигшээ болтууд бага удирдаад гарч ирсэн. Ийм бас боловч. Бид бол амжилт үзүүлж явсан. 2019 оны Азийн аврах шалралт тэмцээнд ороод бүр шүгэн 16-д үлдэж явсан тийм баг. Эдгар Бернхарт гэж герман тоглогч бөмбөгийн ард ирсэн байна. Дамжуулт ирсэн. Бид зүүн зүгээрээр за Бажнам өөрөө цаагуур гүйсэн шууд алсын зөвхөлт явж байна. Найруулж байгаа. Яврагшаа дахиад юм алсын дамжуулт ирсэн хаалгач бөмбөг. Бөмбөгт манайхан хүрч чадаагүй. За мэжид орж ороод ирсэн шүү. Огтол их гоё болсон байна. За эндээс урагшаа дараад гарсан. Энэ дэгээ орцсон биш тул. Байж тээ алдаа биш. Ашигладаг тийм л давтлагч. За энэ бол алдаа гаргаж зогсоож байна. За эхний шарууд. За би Батөрглийг яг үндэсний шгшоогийн за энэ яхахгүй жигэд орсон байна л. Яг төрсэн газар нь бол Киргиз юм байлаа. Гэхдээ бол яг гарлайн тооцсон бол Герман юм байлаа. За дамжуулт ороод ирсэн хатгаад. Жиргалбеков энэ дамжуултыг бол өгсөн байна. За баг цогцсон юм шүү. Халчиг баг зэрэг. За мэжид орж түнтэй цуг шахаж байна. За Монголын шоог шахалт амжилттай болцсон шүү. За Балжины гараад ирсэн хаалган цог боломжтой. За Балжины хурдтай тэгээд за Ганбаяр сая довтгонд цуг орчихол байсан юм байна да. Хойшоо суулгасан дамжуулт авах гээд жоохон хүлээгээ зогсчиж байгаа шүүгч тоглолтыг зогсоогоогүй байна. Доор дамжуулт ороод ирсэн. За нэгээр өгсөн хөлийгөө тавьсан шүү. Шууд хаалга руу зогсон хаалтанд орж байна. Ямаг хөргөл бөмбөгт оногдж байна. Мундаг блок байлаа. Гэр зургууд харагдаад байна шүү. За урагшаа гаргаад өгсөн. За хүндлэн дамжуулт. Яа. Панастада тухайд шгшог тоглож исэн. За Ганбаяр 2. За Киргизийн багийн довтлохоо Шүкүров баруун зүгүрт. Ямаг хөргөл. За Бернхартын болон яг талбай төвд онсон дам өргөд гаргалаа ямарч байсан. За Киргизийн баг за баруун зүгүрээр л их довтлохоо яваад байна да. За отон тоглолт бол энэ сая байгаагүй хаалган цогсон. За манайхан ингээд ягаад жигүүрт алдаад байна гэхээр манай нэг эсрэг багийнхан нэвтэрж ороод байна. Дахиад болонгийн цогцолд ирсэн. За тургуулын талбайд Киргизийн баг бөмбөг эзэмшиж талбайд нэвтэрж байна. За нэг дарсан хойшоо суулгасан дамжуулт боломжтой. За бөмбөг гараагүй шүүгч үдсэн байна. Дахиад суулгасан. За бөмбөг хоорондоо нэлийн зайтай болцсон. Мэжид орж. За тэгээ орцсон. За бөмбөний төлөө тэнцэлцээр байна. За бөмбөг алдсан шүү. Урагшаа гараад ирсэн. Мирлан Мурзаев баруун зүгүртээ дамжуултыг үлдээсэн. Эндээс шууд зөх боломж харагдсан. Бусад одоо багийн тоглолтууд дамжуултууд бол гайгүй. Яг ингээд хаалга. За 2001 онд хэсгийн тоглолтод орсон боловч тэр бол 1-р шатны тоглолт байлаа. За Монголын шгшоогод Балтифт плей-оффын тоглолтод хожигдж явлаа. 2010 оны эрхийн төлөө хойд солон Киргизийн хамгаалагч нар бүгдээрээ яг нэг шумд игнээ зогссон байна. За Цэндавишин дамжуулт ороод ирсэн. Тоглолтын 34 минут Оюнбаатрын за ямар гоё дамжуулт вэ? Ямар гоё мөргөлт вэ? За сая Киргизийн шгшоогод хамгаалалт маш том алдаа гаргалаа. Цэндавишин хөлт бөмбөг хоёр салааг багт хоошоо буцаж эсрэг багийн одоо эсрэг баг буюу одоо Монголын шгшоогийн довтлогчдыг ингээд хаалгатай ойртох боломжийг өгчлөө. Яг хөлт бөмбөг салсны дараа Киргизүүд хөдөлсөн бол магадгүй одоо Монголын за зүүн зүгүрт довтлохоо үргэлжлэж байна. За тургуулын талбайд нэвтэрсэн хаалган цог боломжтой юм хөрд мундаг ааж байна. За Ликулов өмнөх тоглолтын дээр бол гол оруулсан. За манай хамгаалалтын ур чадвар одоо энэ Мирлан Мурзаев ч юм уу. За сая өөрөө бөмбөн дээр альтраад байна. Хараараа. За Мурзаевт бол ингээд тоглох за хэнийг түлхчлээ гэж үзсэн байна л да. Баг зэрэг түлхсэн. Яаж хөлөө цохилт.
бөмбөг өнгөрсөн. Мишенко хаалга руу зогссон хаалга онс. За манай шгшээг энэ хаана бас салж шүү те. Тий. За Киргизийн шгшээг ингээд сая бөмбөг авчаад. За энэ хууц өгөх баха Жиргал Беков. За сайн нэлээд ярагдана. Яа. Энэ баг шууд улаан байвал байхад гол алдаа гарчлаа. За Цэндавишийн дамжуулт ороод ирсэндээ хаалгач хадгасан зөрсөн. За эндээс бөмбөгийг цэвэрлээд тааж. Жахуу ингээ урагшилсан байгаа. Хойно бол хамгаалтанд бол цөөхөлөө байгаа. Сөрөг давталгаа алдах боломжтой байна. За ган тогтоол түүнийг саатуулах ёстой. За дээшээ дамжуулт гаргаад өгсөн. За бүгд нийлээ тэмцэлтэн. Монголчууд хоошоо бүгд буцаад амжлаа. За ингээд шүүгч шүглүүлснээр Киргиз болон Монгол улсын шгшээ багийн тоглолтын за энэ шүүгчийн шүглэлээр хоёр багийн тоглолтын 2 дугаараас эхэлж байна. Тоглолтын 34 дахь минутанд Монгол улсын шгшээг одоогийн байдлаар орсон цорын ганц бадар орсон байна. За Монголын шгшээгийн болгон цогцол Цэндаюш явуулсан. За мөн хөргөл хоёр хөлийнхаа дундуур гаргаад үлдээ игсэн боловч. за шууд алсын цогцолд давч. За тэгээ ингээ урагшаад цүлсэн бөмбөг бол эсрэг багт очих эсрэг багийнх болох магадлал их байдаг. Яган баяр. За энэ хөл өндөр гарахын үед бол гарсан. За тэг Яг өнөөдрийн байдлаар. За дахиад дамжуулт ирсэн. Бэрэн харт зүүн жигүүрт гаргаад өгсөн. Мишенко, Александр Мишенко гаргаад өгсөн. Дахиад дамжуулт. зүгүүрээс ингэж урагшаа оролдуулсан дамжуултууд яг л эзэндээ очиод байна. Мишенко. За Мурзаев Мишенко дахиад уралдуулад гаргаад өгсөн. Шүкүров хөндлөн дамжуулт өгсөн. За дахиад булангийн цохилт ороод ирлээд мөргөөд ямар ч байсан гаргалаа. Турууланд ба гадаа тогтоосон. За сая бол Киргизийнхэн гар өрцөн. За эндээс мөргөөд гаргасан. За энд бол тогтоогоод бас нэлээд цаг алдсан. Өвдгөн дээр ойлгож авсан юм байна Бат Оргил. Ган баяр 3 салаад гүйж яваа. За Балжин цаашаа галууг нь гүүгээ гаадарсан бол гэхдээ Монголын шоуг давтахаа үргэлжилж байна. Хөндлөн дамжуулт. Яа. Тэ алдаа байхгүй. Давааж авын дамжуулалт ороод ирсэн аа. 15 онд бол дэлхийн 10 шалралт тэмцээний эрхийн төлөөх тэмцээнд энэ багийг өдөрч маш амжилттай тоглож явв. За яг 4 жилийн өмнө энэ 2 дугаар за Юсупов шар утас авсан. Удар гаргасан алдааныхаа төлөө. За манай ашигчааг бол яг ингээ 4 жилийн өмнө Ямар ч байсан буулгасан Цэндавиш дээгүүр дамжуултыг гаргаад өгсөн. Эндээс шууд хаалга руу мөргсөн. Мишенко. За дамжуултыг дээгүүр гаргаад өглөө мөн хэрдэн хатгсан. Дахиад Юсупов бөмбөг авсан ордуур нь хаалт. Лок гэдэг маань бол тоглогч нар бөмбөг хаахыг хэлж байгаа. Сэв гэдэг бол хаалгач бөмбөг хаахыг хэлж байгаа. Ямар 3 за 5 хамгаалагч 4 хасаа маад шиг ингээ бүгд буцчлаа. За Киргизийн багт ингээ хаалганд мундаг тоглогчийг бол Монголд авчирч одоо нэгдүгээр лигийн баг болгоч эрхийг ингээ ер нь Монголд бол бас гоё тоглогч нар бас эрдэн шүү сонин содон тим тамирч бол зөвхөн За Мурзаев доогуур дамжуулт. За нүүлдээс алсын цохилт явна. За урагшаа уралдуулаа гаргаад өгсөн. За манай шиг за энд Дамжуултууд нь ерөөсөө эзэндээ очихгүй байсан. Энэ удаа ороод ирсэн бөмбөгийг холдуулсан мөргсөн. За нэг зайг нь харж байгаа л шахах тийм даалгавартаа гараад ирсэн юм байна. За Мурзаевын дамжуулалт. За цохгоо зөрсөн бөмбөг аалтанд орсон. тасан байгаа юм байна. За Балжины бөмбөг булаагаад авсан шүү. Түүнээр алдаа гаргажээ. Шар утас авах нь. За энд хамгийн гол алдаа нь бол Балжины бөмбөг алдсан л болчиход байгаа. Тэгээ бөмбөг алдсныхаа алдаа гаргаж байна. Яа. За төгөлдөр бараг шууд хаалга руу явуулж байна. За дахиад алсын дамжуулт ирсэн хаалгач бариад авсан. Киргизийн давталгаа. За урагшаа хөвгөө дамжуулт гаргаад ирсэн шүү. Шууд хаалга руу зогсон мөхөрт нь хаасан. Яа. Таны үйлдэл төр хаалгач бөмбөг хаагаад яг энэ тохиолдолд сая бас яахаа мэдэхгүй бас нэгсэг тэнэгэлсэн. Өдгөө AFC Cup тэмцээнд бол их сайн тоглож байгаа. Хөндлөн дамжуулт ирсэн. За хоёр хамгаалагчтай тоглоол байна шүү. Хөндлөн дамжуулт ирсэн мөн хөргөл үрсэн. За дахиад за тоглолтын сүүлчийн минут үргэлжилж байна. За монголчууд ингээд хаалганасаа шахаж гаргаж ийн гэсэн үг. За алсын дамжуулт ирсэн. За одоо багаараа шахах газар шүү дээ.
За энэхүү шүглийг үлдээснээр Киргиз болон Монгол улсын Шигшээ багуудын тоглолт нэгтгэгийн хайрцаатай Монгол улсын Шигшээ баг ялалт байгуулж чадлаа. Тоглолтын цорын ганц голыг Оюнбаатарын Мэжид орж орууллаа.